Алтан босго актем дунд сургуул. Эцэг эхчүүдээ анхаарлаа хандуулно. Та бүхэнд Алтан босго актем дунд сургуулийг танилцуулъя. Эднийх эрүүл цэвэр агаар замын төвжрлээс хол байгалийн сайхан найрамдал зусланд вакуум сургалттай хичээлдэг. Ингэхдээ таны хүүхдийг 1-р-с 5-р өдөр байрлуулан хичээлнэ. Энэ сургууль хүүхдийг бие даалгаж сургах, амьдрах ухаан, гоо зүй, IQ дээшлүүлэх сонирхолтой хөтөлбөрөлтэй. Англи, Орос, Хятад хэлийг гадаад багш нар заахаас гадна Америк, Англи, Хятад, Сингапур түнш шилдэг сургуулиудад төгсөгчдөө тэтгэлэгтэйгээр сургахаар төлөвлөж байна. Үнийн хувьд тийм ч өндөр биш, уян хатан нөхцөлтэй. Та бүхэн амжилт хүүхдээ бүртгүүлээрэй.